Зав асууж байгаа юм чи. Энэ нөхөн сэргээлт хийж явах үед энэ ямар ч олборлолт одоо өнөөдрөөс эхлээ зогсно. Бүх техникүүдийг лацтна. Бүгдийг татаж гаргана. Тэгээд одоо нэгд гарсан шийдвэрийг зүгээр хэрэгжүүлээд ашиглаж болсыг, олборлож болсыг, хүн тэжээж болсыг өөрсдөө одоо юу гэдгийг ажлын байр бий болгож болсон. Бид тэрнийгээ эсвэл үүргээ бас өнөөдөр гаргасан энэ шийдвэр өрөөнд үүргээ хийж. Дараа нь чиний одоо асуудлууд яаж ирэх чинь одоо ээлжтэй. Манайх бол би бараг 14 хоног дуусах чинь. Хүчтэй үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевизэс бэлтгэр гэдэг нээлттэй хором ток шоуны шинэ дугаар та бүхэндээ 609 студиудаас шууд хүрч байна. За та бүхэн сая харлаа. Өнөөдрийн сэдв уурхай байгаль орчин. Ингээд студ дээрсэн зочдтойгоо яриагаа өргөжлүүлээ. За сая та бүхэн харлаа. Энэ бол Монгол Улсын засгийн газрын шийдвэрээр Арангаа аймгийн Цэнхэр суманд байх алтны 13 лицензийг цуцлсан тухай бичлэг авлаа. За ер нь бол Цэнхэр сумд бол 400 га газар сүйдсэн. За улсын хэмжээнд бол 9300 га газрын нөхөн сэргийг 186 тэрбум төгрөг шаардна гэдэг. Тэгэхээр яг байгаль орчиндоо хэдий хэмжээний одоо юу гэдэг хохирол учирсан бэ гэдгийг тооцож мөнгөнд өнгөөр тооцож гаргуу таах. Улсын хэмжээнд. Гааг нь бол мэдээж талбайг нь бол ингээд тогтооцсон юм. Яг байгаль орчиндоо хохирсон тэр үнэлгээг нь тоо хэмжээ юу вэ? Мөнгөнд үнэлжүүлэл сайд. За сая хэлсэн одоо тооны статистик гарч байгаагаар бол бидний нэг нийтдээ уурхай үйл ажиллагааны улмаас эвдэрсэн газрын 2018 оны тооллогоор бидэнд сая дээр нэг 560 гаруй тэрбум төгрөг нийт одоо зарцуулах ёстой. Нэг гад 20 саяараа. За эндээс эзэнгөө орхигдсон байгаа тэр 9300 орчим гад буюу нийт 186 орчим тэрбум төгрөг бидэнд шаардлагатай байгаа гэсэн үг одоо. Энэ одоо 186 тэрбум төгрөгийг Монгол Улсын засгийн газар татвар төлөгчдийн мөнгөөр зарцуулж иж тэр уурхай улмаас эзэнгөө орхигдсон газар техникийн нөхөн сэргэлт хийгдэнэ гэсэн тооцоол гарч ирж байгаа. Тэгээ энэ ялангуяа одоо энэ юу гэдэг Арангаа Цэнхэр сумын уурхай их олон жил яригдж байгаа шүү дээ. Орхон гол улаанаараа эргээд олон жил болсон. Тэгээ энэ хугацаанд төр засаг орон нутаг ер нь ямар захиргааны арга хэмжээ авч ирсэн. Тийм одоо хүчгүүдэд байсан юм уу? Яагаад ингэ засгийн газрын хэмжээнд хүртэл явбаа гэж. Мэргэжлийн хэлтэй ерхий газраас хариулаач. Тэгэхээр энэ асуудалтай холбоотойгоор бол одоо Монгол Улсын засгийн газраас удаа дараагийн шийдвэрүүд гарч ирсэн. За ер нь бол бид 2011 онд та бүхэн санаж байгаа бол яг энэ Цэнхэр сумын орхон багийн орчимд мөн ийм үйл ажиллагаа явагдаад орхон болгол бохирдоод тэгээд энэтэй холбоотойгоор бид нар тэнд үйл ажиллагаа явуулж исэн бүхий л аж ахуйн нэгжүүдийг эндээс гаргасан. За жил болгон энэ нөхдүүд юу ярьдаг вэ гэхээр бид энэ дээр бол үйл ажиллагаа явуулна, нөхөн сэргээлтээ хийн. Эвдэрсэн газараа техникийн болон биологийн нөхөн сэргээлтээ хийгээд стандартад нийцүүлнэ гэдэг ийм байдлаар л одоо төлөвлөгөө юмудаа батлуулаад ингээ гардаг. Тэгээд тухайн үед нь бид очиж шалгалт хийдэг. Нөхцөл байдал сайжирсан байхгүй. Бид үйл ажиллагааг зогсоодог. Тэгээд тэнгуүтэл тухайн үедээ өнгөрөөдөг. Дараа нь уул нь бол бас энэ дээр хуулийн зохицуулалт бий л дээ. Ашиг нөхцөлийн тухайн хуулийн дээр сум орон нутгийн удирдлага тухайн жилийн нөхөн сэргээлтийн 50%-ийг нь хийгээгүй байх юм бол үйл ажиллагаа эхлүүлэхгүй байх хэрэгтэй байдаг. Гэсэн хэдий боловч энэ ажил арга хэмжээ бол авагдахгүй явсаар бол өнөөдөр ийм байдалд ирсэн. Ийм л байгаа юм. Яг тодорхой аж ахуйн нэгжүүд нь бол тэнд нөхөн сэргээлтийн ажлыг хийсэн зүйл бол бий. Гэхдээ тэнд бол нийтдээ нэг 900 орчим га газрын 50% нь 50-аас дээш хувь нь бол одоо нөхөн сэргээл огт хийгдэг юм байдалтай байна. Тэрний нэг нь бол одоо жишээлбэл одоо ингээд Монгол газар MGH гэдэг компани. Энэ бол нэг эзэнтэй хоёр компани шүү дээ. Нийтдээ бол энд эвдэрсэн газрын нэг 50%-ийг нийтнийх хариуцж байна. 430 орчим газар эднийхээс үүдэлтэй эвдрэл болсон. Нөхөн сэргээлт хийдэг, эргүүлээд нөхөн сэргээлт хийсэн газараа дахиад эргүүлчихдэг. Дахиад
ажиллаждаг ийм л байдалтай явсаар байгаа л өнөөдөр хүрсэн байгаа юм л да. Одоо 13 онд цэнхэр яг тэр уурхай аваар очиж харж ирсэн л да нүдээр. Тэгэхэд юу гэж нэг бол ингээ нэг том компани лицензтэй байдгийн шиг зөвшөөрөлт. А тэнгуүдээ олон жижиг компаниуд ингээ түрээсэл газар түрээслүүлээд ингээ оруулцдаг. Өөрсдөө ухахгүйгээр өөр компаниуд өгөх шүү дээ. Ийм байд юм. Хуулийн дээр ингэж болд юм уу? Ингэж одоо юу гэдэг жижиглж компаниудад оруулах, өөр компаниудад шилжүүлэх байдлаар бол сая хэлээд байгаа одоо энэ Аранга аймгийн Цэнгэр сумын орхон багийн жишээ бол бидний уурхай бодит жишээ. Олон жил ярьдаг, үе үе одоо засгийн газрын хурлын гишүүд очдог. За тэгээд асуудлыг шийдэх гэдэг зарим нь төр хугацааны арга хэмжээнүүд авсаар байгаа л өнөөдөр бид үнэнтэй нүүр тулж байгаа. Тулахдаа бол одоо Цэнгэг усны одоо гол нөөц болсон. Одоо 5 аймгийг дамжиж урсдаг орхон голын бохирдолтой холбогдуулж энэ байдалд очиж байгаа. За өөрөөр чи хэлээд байгаа болохоор тухайн аж ахуйн нэгж бол тусгай зөвшөөрөл аваад үйл ажиллагаа явуулахдаа одоо ажил туслан гүйцэтгэгч гэдэг байдлаар гэрээт гэдэг байдлаар гэрээ хийсэн нэртэй одоо хууль бус үйл ажиллагаа явуулчихж байгаа аж ахуйн нэгжүүд. Өнөөдөр бид нар ингээд бодис байдал дээр нөхцөл байдал дээр очиад үзээд харахад юу тодорхой байна вэ гэхээр хуулиар биелүүлсэн үргээ өөрсдөө биелүүлээгүй учраас лицензэн туслах үндслэл болж байгаа. Өмнө нь шүүхээр лицензэн тусладаг боловч шүүхтэр очиод одоо байгаль орчны төрийн захиргааны байгууллагаас ирсэн дүгнэлт нь одоо хуулийн зүйл заалтад нийцэхгүй байна гэдэг байдлаар лиценз буцаж сэрэгдэг байсан бол байгаль орчин аялал жуулчлалын яамнаас улсын хурлд 2019 оны 5 сарын 2-нд батлуулсан одоо нэмэлт өөрчлөлт оруулснаар орон нутгийн сандлыг үндэслэн байгальд хор нөлөөлтөй үйл ажиллагаа явуулсан байгаль нөхөн сэргээх эсвэл байгаль орчны менежментийн төлөвлөгөөнд заасан үүргээ биелүүлээгүй болвол тэрийг үндэслэж одоо цуслах саналаа кадастрын газар хөрвүүлнэ гэдэг хуулийн зүйл заалт орж ирсэн учраас энэ илүү хүчтэй, илүү одоо том болгож илүү одоо энэ хууль бус үйл ажиллагаа явуулж ирсэн аж ахуйн нэгжүүд бичил уурхайчдыг өмөөрөх байдлаар одоо асуудалд хандж байгаа маа. Энэ бол хуулийн дагуу асуудал шийдээд хариуцлага тооцож эхэлж байгаагийн эхлэл. Тэгээд одоо юу гэдгийг урт нэртэй хууль гээд батлагдсан. Тэрнээс одоо тэр хуулийг батлагдаал одоо байгаль орчноо хамгаалал ихтэйгэн сайхан болно гэж ярьсан. Юу бизнес эрхлэгчд бол эсрэг байсан юу гэж хохирж байна. Маш олон лиценз цуслагдсан. Тэгээд тэрнээс хойш бас л энэ уул устай газар ухаад байна, сүйтгэд байна гэдэг яриа явсаар л энэ цэнхэрж байсан, замарч байгаа өөр бусд газрууч гэл байх. Тэг яагаад ингээ хууль хэрэгжихгүй байна гэдэг л байгаа юм. Яагаад өнөөдрийг хүрч байна. Тий. Яг өөр нь бол хууль хэрэгжүүлэх, хуулийн хэрэгжилтэнд хяналт тавих чиг үүрэгтэй байгууллага, мэргэжлийн хяналтын байгууллага байгаа. Гэхдээ нөгөө талаасаа бас энэ хуулийг хэрэгжүүлэх, хэрэгжилтэнд хяналт тавих, хууль бус үйл ажиллагааг тасан зогсоох чиг үүрэгтэй зарим байгууллага нь болохоор бол тодорхой байгууллагууд нь орон нутгийн засаг захиргаа, эрдэнэ төлөөлөгчдийн хурал, засаг дарга байгаа шүү дээ. Гэтэл одоо тухайлбал одоо юу гэдэг юм байгаа. Энэ орон нутгата үйл ажиллагаа явуулахыг хориглосон газарт ч гэдэг юм уу. Эсвэл тэр үйл ажиллагаа явуулж байгаад орхисон газарт байгаль орчныг нөхөн сэргээх тухай ч юм уу. Эсвэл бичил уурхай ажилуулах ч юм уу. Ийм гэрээ байгуулцдаг. Тогтоол гаргаад эрдэнэ төлөөлөгчдийн хурлын тогтоол гаргаад тэр тогтоолд үндэслээд гэрээ байгуулцдаг. Энэ юм ба одоо ер нь бол одоо их олон газрууд ийм жишээнүүд байна шүү дээ. Хамгийн наазахын жишээ нь одоо энэ Сэлэнгэд байна. Булганд байна. Баян-Хонгорд байна. Төв аймагт байна. Гэтэл энэ шийдвэрүүдээс болоод яаж вэ гэхээр бол бичил уурхай тухай журам байгаа. Засгийн газрын 151-р тогтоолоор батлагдсан журам. Энэ журмыг ашиглаад ийм гэрээ байгуулад энэ гэрээний үндсэн дээр ажиллаж байгаа нөхдүүд нь болохоор уг нь бол 3500 cc хүчин чадалтай техник хоёрыг л ажиллуулах ёстой л доо. Гэтэл бол одоо тэгээд нэг тухайн сумандаа бол нэг 10-аас илүүгүй ийм газар ашиглуулж болно л гэсэн ийм тогтоол байгаа юм. Гэтэл энэ тогтоолыг л одоо буруугаар ашиглаад тэгээ 3500 битгийхэл том хүчин чадалтай техникийг авчиж ажиллаулдаг. Олон тоогоор ажиллаулдаг. Тэгээд их хэмжээний байгаль орчинд хохирос үүдэл учруулдаг. Ийм л юм болоод явж байгаа. Тэгээ энийг одоо хүчингү болгооч гэхлээр энэ иргэдийн төлөөлөгчдийн хурлын шийдвэрийг тухайн иргэдийн
төлөөлөгчдийн хурал эсвэл аймгийнхан иргэдийн төлөөлөгчдийн хурал хүчингү болгодог. Энээс өөрөөр хэн нэгэн бол энийг хүчингү болгохгүй. Ийм учраас одоо энэ үйл ажиллагаа зөрчил тасан зогсохдохгүй ингээл яваад байгаа хэрэг. Тэгвэл одоо юу гэдгийг за яг ингээд сая цэнхрийн арангаан лицензийг дуцсантай холбоотойгоор асуучрууд дагдэрж авах бол ийм пост хийсэн байлээ л дээ. Үнэхээр одоо өөртөө тохоо дээрээс орхон төвшөө мөрөм нэг сайхан урсч байна. Нөгөө булангартай улаанаараа иргэсэн нь бол ингээд байхгүй болчлоо гэд. Тэгээ энэ шийдвэрийг бол маш нааштай хүмүүс хүлээж авч байгаа. За гэтэл тэгвэл энэ Монголын бичил уурхай нэгдсэн дээвэр холбооноос бол бичил уурхай эрхлэгчд хохирж байна гэсэн зүйл хэрэгтэй. Тэгэхээр захиргааны засгийн газар одоо шийдвэр гаргахдаа юу гэдгийг сонсох ажиллагаа явуулах захиргааны ерөнхий хуулийн дагуу ажилласан уу? Энэ хүмүүс нөгөө мэдэгдэл энэ хэдийн хугацаанд яаж хөргүүлсэн? Энэ хүмүүс мэдчихсэн юм үгүй мүү гэдэг асуудал байна. Энэ дээр бол байгаль орчин аялал жуулчлалын сайд бол 2018 он шүү дээ. Одоо бид 19 онд байна. 18 оны 2 сарын 2-нд буюу одоо уул уурхайн сезон эхлэхээс өмнө одоо юм 202 аж ахуйн нэгжид одоо энэ жагсаалтанд байгаа аж ахуйн нэгжүүдэд ийм албан бичгээ болсон байна. Энэ албан бичгээрээс л камерын харуулах өгч. Тэгээд байгаль орчны тухай хуулийн 31-р зүйл ашигт малтмын тухай хуулийн 38-39-ээр сахин биелүүлээ. Энийг сайн биелүүлчих юм бол байгаль орчин аялал жуулчлалын яам дэмжиж ажиллана. Харин хууль бус альва үйл ажиллагаа явуулах юм бол одоо хатуу хариуцлага тооцоогоо мэдэгдэж байна гэж бичиг явуулсан. Өнөөдөр энэ бичиг бол 2 сард явсан бичиг 18 оны. 19 оны 5 сарын 2-нд хэлсэн саяын ашигт малтмын тухай хуулийн 56-гийн 1-5 гэж заалт хэрэгжиж ирсэн. Энэний дагуу бид нар өнөөдөр 8 сард энэ аж ахуйн нэгжүүдэд одоо лицензийн цуслах мэдээллийг хуулийн дагуу хөргүүлээд кадастрын газар цуцалж байгаа. Түүнээс биш одоо хэлээ зүгээр байж итэл нь цуцалсан юм байхгүй. 18 сарын 2 сараас хойш өнөөдөр сар болгоно тооцоод үз. Энэ лиценз бүгд хүчинтэй байсан. Аль нь цуслагдаагүй. Энэ албан бичиг очсон. Тийм учраас одоо нэг өмнөх одоо алдаагаа бид нар төр дутуу үйлчилсэн төр бидэнд одоо мэдээлэл өгөөгүй гэж ингэж ярьдаггүй өнгөрсөн. Дээрээс нь одоо бичил уурхай гэж ярихаа бид бүгдээр болох ёстой. Өнөөдөр ярьж байгаа бичил уурхай гэдэг хүмүүс өнөөдөр цэнхэр суман дээр хийгдсэн алдлын арга хэмжээний үед бол нэг иргэн 5 гэртэй, нэг экскаватортой, нэг ковштой, одоо тэр алтугааг скрубер гэдэг байгаа нэг төхөөрөмжтэй. Энэ 3 төхөөрөмжийг нь хамгийн багаар үнэлэхэд 180 сая төгрөг байна. Дээр нь 5 гэрийн үнэлэхээр ингээд 2 саяар тооцохоор 10 сая төгрөг. Ингээд 190 сая төгрөг хажуудаа тавьчаад би орлого багтаа энүүгээр амиа тээдэг бичил уурхай ч юм уу өнөөдөр бодтоо тийм хөрөнгө тавьсан. Гэтэл энэ шалгалт хийсэн бүсдээр бид нар 216 экскаватор, 186 ковшиг үйл ажиллагаагийн дацтаж журмаллаа. Тэгэхээр энэ бичил уурхай мөн үү буцаад. Тэгэхээр бид нар бүх юмыг одоо монголчилж зүйтэй явах ёстой юмыг нь одоо ард иргэдээ бодсон их сайхан бодлогогүй сайхан сэтгэлээр улс орныхоо хөгжил ард иргэдээ хохироод болох ёстой гэж одоо энэ 12,000 гаруй бичил уурхай чинь тэдгэрийн арга гэр болох 60 орчим мянган хүн амжиргаагаа залгуулж чадахгүй болно гэж. Бид ийм байгаа. Хүмүүсийг яах вэ? Алдагдал юм уу хохирол төлөвлөх болохоор бид өстой юу ч орлого олоогүй. Манай энэ уурхайс ашиггүй байсан гэдэг юм ярьдаг. Асуудал гаргаж ихлэнгүүт их олон хүн авч явдаг байсан гэж бид бие биенээ яриад хуурсаар өдөө зэгтүүрс арилж энэ 12 мянган хүн дотор одоо сая хэлсэн хөрөнгөтэй хүн захаас нь байж байна. Бид нар сая явсан агаарын зураглалаа үз нэг талбай дээр 26 экскаватор байна. 26 экскаватор агаараас тоолоход шүү дээ. Ковш нь орхигдсон. Тэр ачиж байгаа техникийг нь орхисон. 2-3 жип зогсож чинь тэрний хажуу талд. Өчнөө жижиг оврын бас пикап маркийн бас жибүүд байна. Тэгээд энэ бичил уурхай мөн үгүй. Одоо бид нэг энэ хоцрогдож бие биенээ хуурдаг юмнаас гарах ёстой. Энэ чөтгөрийн гацаанаас гарах ёстой. Мэргэжлийн байгууллагууд нь туслах шийдвэрээ гарцсан юм шүүхтэр очиод сэрэгдэг энэ юм болж байгаа. Энийг л болох. Дээр нь өөрөө чи хэлснээр захиргааны хуулийн дагуу мэдээлэл хүргэсэн нь албад авсан уу гэсэн чи би хэллээ шүү дээ. Одоо ингээд хөргүүлсэн байна. Тэгээд ийм л юм байгаа. Одоо ингэж худлаа юм ярих нэг юмыг том болгож ярихаасаа би зогсох ёстой. Хариуцлагатай бол уурхай урагшаа явна. Энэ дээр байгаль орчны яам 100% дэмжинэ. Ордоо 100% ашиглахыг шаардна. Дараа нь технологийн дагуу хаалтаа хийхийг шаардж байгаа. Ингээд бид урагшлна. Нөхөн сэргээлт юм. Буруутай этгээд энэ төр албадлагаар нөхөн сэргээлгээд хохирлын буцааж тэр буруутай этгээд төлөвлөдөг болно л. Засгийн газрын саяны гаргасан шийдвэр дээр мэргэжлийн холбоод болгоод одоо иргэний нийгмийн байгууллагууд та бүхэн ямар байр суурьтай байгаа вэ? Юу гэж хүлээж авч байгаа вэ?
Энэ ийг бол цаг нь болсон ийм арга хэмжээ авах хэрэгтэй байсан тий. Бид иргэний нийгмийн байгууллагууд бол олон жил энэ хууль зөрчсөн энэ үйлдэлийг зогсоогооч гэдгийг энэ хуулийг хэрэгжүүлэх ёстой тийм ээ. Мэргэжлийн хяналтын байгууллагч олон удаа энэ шаардлага хүсэлтүүд кадастрын газарт ч уул уурхай яам, байгаль орчны яамд маш олон байгууллагууд маш олон удаа хандсан шүү дээ. Тэгэхдээ бид нар аргаа бараа шүүхт цагдаагийн байгууллага төрөл бид нар мониторинг хийсэн тий. Яагаад одоо энэ олон төрлийн захиргааны энэ олон байгууллагууд хуулиараа энийг чинь зогсоочих тийм цаг хугацаа болоод хуулиараа олгогдсон үүрэг нь болоод ирэх нь байсан. Тэгээ өдийн хүртэл яагаад энэ одоо замбраагүй хариуцлагагүй уул уурхайг ингэж явуулж те өнөөдөр харамсалтай байна 186 тэрбум төгрөгийг төсвөөс гаргаад нөхөн сэргээхгүй бол эзэнгүй ингээ орхигдсон 27 мянган газрыг ингээ эвдээ хайцсан тийм ээ ийм одоо үр дүнг ингээ сонсож байгаа гэдэг бол үнэхээр харамсалтай. Энэ мөнгийг одоо хэн гаргах юм? Одоо хүмүүс чи ямар ядуу ямар амьдрал нь ямар хэцүү байгаа вэ тийм татвар төлөгчдийнхөө хармааныг сэгсрэхэд хүрж байгаа шүү дээ. Хариуцлагагүй уул уурхайн балгийг эцэст ард түмэл буцаад нөгөө уул уурхаагаас ашиг хүртэж баян тансаг амьдрын гэж хүсэж мөрөөдсөн ард түмэн чинь төлөхөөр ийм эрсдэл хүлээлгээ байж гэнэ гэдэг бол үнэхээр хариуцлагагүй энэ төрийн өөрсдийг нь алдаа гэж би хэлнэ. Яагаад тэгэхээр бид нар энэ асуудлыг тавиа явж байхад бол тийм ээ одоо хуулийн дагуу одоо үйлчлэжсэн хуулийн дагуу байгаль орчин аялал жуулчлалын яам танддаг байсан тийм. Эд бол яг ингээ хууль зөрчсөн гэдэг үндэслэлийг гаргах хэрэгтэй байсан. Тэгэхэд бидний одоо сүүлийн 3 жилийн төрийн бас байгууллагын судалгаагаар 25 одоо орон нутгийн захиргаа болвол энэ байгаль орчны яамд бол санд гаргасан байдаг тийм ээ. Энэ хууль зөрчөөд байна үндэслэлээ гаргаач гэхэд хоёрхан одоо аж ахуйн нэгжийн лиценз дээр үндэслэл гаргаж өгсөн. Харамсалтай нь кадастрын газар бол нэг дээр нь ч одоо тийм ээ лиценз туслаагүй ш. Тэгэхээр энэ баримтд бол юу харуулж байгаа нөхөр ийм олон жил энэ байгууллагууд яагаад ажиллаа хийгээгүй юм бэ гэдэг. Өнөөдөр харин энийг ингээд ухамсарлаад хуульдаа нэмэлт өөрчлөлт оруулаад хуулийнхаа дагуу ингээд ажиллаж байгаа нь бол сайшаалтай тий. Гэхдээ энэ ажлыг нэг удаагийн юм уу нэг үйлдэлээр хийхгүй энэ чинь маш олон ийм зөрчил дутагдлууд бий. Энийг бүрэн гүйцэд хийх хэрэгтэй. Хуулийн хариуцлагыг хүлээлгэх хэрэгтэй. Тэр нөхөн сэргээлт хийгээгүй тэр одоо газрыг эвдээд хүмүүсийн амьдрал тийм ээ байгаль орчныг сүйтгэхэд явсан эзэн одоо холбогдогчийг тогтоогоод хуулийн дагуу хариуцлага хүлээлгүүл явандаа энэ уул уурхай чинь одоо хариуцлагатай үр өгөөжтэй болох энэ эхлэл бол тавигдана гэж үзэж байна. Урт нэртэй хуулийг бид бол уул уурхай энэ замбрааг үйл ажиллагааг зогсоохын тулд ядаж устаа газараа болио ухаа. Модтой газараа болио гэдэг иргэний нийгмийн санаачлагаар 4 жилийн хуулийн чинь зүтгүүлж байгаа батлуулсан хууль шүү дээ. Тэгэхэд 4 жил хэрэгжүүлэв. Тэгээ өөрөөсөө яг ухах ашиг олох хуулиа болохоор хэрэгжүүлдэг. Сая одоо ус бохирдуулсан төлбөрийн тухай хууль гараал хэрэгжсэн байсан бол бас л одоо саяны ярьдаг зөрчлүүд чинь багасах тийм ээ. Хариуцлагатай үйл ажиллагаа явагдах боломжтой байсан. 6 жил хэрэгжүүлэв. Байгаль орчныг хамгаалах хуулиа болохоор өөний чинь амьдралд нийцэхгүй хэрэгжих боломжгүй байна гэд хэрэгжүүлэхгүй явсны балагч нь л одоо ийм хэмжээний одоо хохиролт улс даяараа хүрчихсэн. Энэ мөнгийг хараас гарах ингээд байдалд орсон байж шээ. Яагаад 186 тэрбум төгрөг татвар төлөгчдийн карманаас аавна гэж. Тэр хүмүүс чинь байгаль орчин одоо хохирол учруулсан байгаа юм шүү дээ. Тэрийн үлгээг нь тооцоод гаргуулад тэр газраар нөхөн төлөвлөх ёстой биз дээ. Аудитын одоо холбоо. Яагаад ийм ажил хийх байлгүй дээ. Тэрнээс би тэр алдны уурхайн төлбөрийг би төлмөргүй шүү дээ. Одоо манай аудитын холбоо бол ерөнхийдөө одоо уул уурхайн компаниуд одоо бидний одоо гол зорилтод одоо ерөнхий зах зээл гэж ярьдэн дээ. За зорилтод бүлэг бол ерөөсөө уул уурхай. За уул уурхайг ерөнхийдөө хариуцлагатай болгох. За одоо хууль тогтоомж төрийн бодлого шийдвэр юу вэ? Тэр бүгдийг яаж хэрэгжүүлж чинь? Яаж хэрэгжүүлэх ёстой юм? За энэ танаа одоо уул уурхайн үйл ажиллагаанд ийм хуулийн ийм зүйл залтууд хамааралтай юм. Та нар яагаад энийг хэрэгжүүлэх байгаа? Гэх мэтээр ингээд бүх үйл ажиллагаанд нь одоо хөндлөнгийн хяналт хийгээд за тэгээд тэрийгээ одоо хэрвээ биелүүлээгүй байх юм бол одоо биелүүлэхийг шаардаад зөвлөмжлөөд тэгээд зөвлөмж дүгнэлт өгөөд явдаг ерөөхдөө тийм одоо туслан гүйцэтгэх юм уу зөвлөн гүйцэтгэх за зөвлөн туслах юм тийм чиглэлийн үйл ажиллагаа явуулдаг. За яг тэгээ бидний хувьд одоо тэр саяын тэр лиценз суслагдсан гэдээ яриад байгаа аж ахуйн нэгжүүдийн хувьд бол за одоо байгаль орчны аудит гэдэг нэр томьёо Монгол улсад 2012 онд нэвтэрсэн. Хууль нь байгаль орчныг хамгаалах тухай хууль нь суугаад. За тэгээ 2012 оноос хойш одоо ингээд үүдийн 17 жилийн хугацаанд Арангаан одоо саяын тэр лиценз суслагдсан аж ахуйн нэгжүүд дунд байгаль орчны аудит хийлэгчлээ гэж нэгж сонсогдоогүй.
Хэрвээ үнэхээр тэд нар хариуцлагатай уулуурхаа ингээд явуулдаг барьдаг одоо бидний зардал мөнгө генетэргээд юм ярьж байгаа тохиолдолд бол хэрвээ аудит хийлгээд явсан тохиолдолд үнэхээр бидний хууль зөрчөөд байгаа юм байна шүү гэдгийг мэднэ. За мэдсэн тохиолдолд бол за ингээд нэгэнт хүн юм чи хүн хэлхээс нааш гэдэг шиг ингээд хүнээр хилүүлсэн тохиолдолд бол за ингээд хуулийн зөрчил биднэрт байгаа юм байна. Ингээд тодорхой хэмжээгээр биелүүлэхэд хичээж эхлэн да дээр нь төрийн байгууллага шахаж эхлэх байхгүй юу? Одоо аудитын бидний аудитээр өгсөн зөвлөмжийн дагуу авсан арга хэмжээнийхээ тайлангаа бол аймгийн орон нутгийн байгаль орчны албанд өгөх ёстой. Тэр жил болгох ёстой. За тэгээд тэр жил болгон тэрийг ингээд нэхэд эхлэхээр дээр нь мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын төлөвлөгөөт шалгалтууд одоо аймаг орон нутгийн мэрэгжлийн хяналтын газрын төлөвлөгөөт шалгалтуудаар байгаль орчны аудит хийлгэсэн хэсэг гэдэг одоо хяналтын хугацаанд орцсон байж. Их мэдээр ингээд нөгөө тал талаас ингээд шахагдаад ирэхээр ялчгүй одоо бид нэр хууль зөрчөөд үйл ажиллагаа ингээд явуулаад байж болохгүй байна гэдэг ойлголт бол төрөх ёстой. Нэгд ухаантай хүн учраас. Өөрөөр хэлбэл одоо яагаад бид 186 тэрбум төгрөгийг Монгол улс одоо тодорхой хугацааны дотор татвар төлөгчдийн мөнгөөр гаргаж нөхөн сэргээх ёстой гэхээр тэд нар одоо тусгай зөвшөөрөл эзэмшигчдийн талбайны гадна талын талбайд ашиглагдсан байгаа. Эзэнгүү нөгөө л ярьдаг одоо бичил уурхайч нэшээр эзэнгүү орхигдоод одоо сэглэгдсэн хууль ашиг ухцсан. За энэ дээр түрүүн хэлсэн нөгөө хин Батбаяр дарга хэлж байгаа Монгол улсын нутаг дэвсгэр засгийн нэгжийн тухай хууль дээр байгаа. Тухайн шатны засаг дарга тухайн нутаг дэвсгэр дээр хуулийг хэрэгжүүлэх сахин одоо биелүүлэх үүрэгтэй. Түрүүн хэлдэг одоо бид нэг жижиг зовлонгоосоо болж энэ бичил уурхайг дэмжсэн. Багийн төвийн засвар хийсэн. Одоо ингэ нийгмийн одоо байгаль орчин асуудал үүрэг хүлээсэн юм өгөхөр тайлбар өгөхөр компаниуд хийж байгаа шүү дээ. Багийн төв засч өгсөн, соёлын төв засч өгсөн, худгийн засч өгсөн гэдэг. Ингээд тэрийг зассныхаа төлөөс нь засуулсныхаа төлөөс нь бид 186 мянган төгрөгийг жишээлбэл одоо өөрсдөөсөө мөнгө гаргаж дахиж хийх хэрэгтэй болж байгаа. Тэгэхээр бид нар цааш юу гэхээр шат шатны нутаг дэвсгэрийг одоо өдөрж байгаа засаг дарга иргэдийн хурал хариуцлагатай бай. Одоо асуудал юм руу болохоор юм бол засгийн газар руу их хурал руу өгөөд энэ асуудлыг шийдэхгүй байна гэдэг ард иргэдийн бухимдал байна. Одоо ард иргэд маань төдийгүй засгийн газар шат шатны засаг дарга настай иргэдийн хуралтай хариуцлага тооцно гэж байгаа. Тооцож эхэлдэгч байх утгагүй. Тэгэхээр би цагдаагийн газрын албан дарга амгалан танаас асууя. Одоо ийм хууль зөрчсөн жишээл одоо Цэрэнбат сайжруулсан Баярмаа оролцогч маань хэллээ шүү дээ. Одоо энд яриад байна. Тухайн одоо нутаг орны төр зөвшөөрөл өгөөд магадгүй одоо өгсөн хууль зөрчдөг ч юм уу. Ингээд шийдвэрийг гаргацсан байгаа нөхдүүдийг одоо шалгах уу? Тэдэрт ямар хариуцлага тооцох. Одоо уул уурхай компанид хариуцлага тооцоод хураагаад авчдаг. Нөгөө нэг оролцсон тэр шийдвэр гаргах хүмүүс чинь зүгээр үлдээд үлдэх юм шүү дээ. Албан тушаалаа өгсөн ч гэсэн тухайн үед албан тушаалтай байсан тэр хүмүүсийг ер нь яах ёстой. Яг өнөөдрийн эрүүгийн хуулийн тусгай ангийн 24-р байгаль орчны журмын эсрэг тийм ээ гэмт хэрэг байна. За зөрчлийн тухай хуулийн 7-р мөн байгаль орчны журмын эсрэг гэмт хэрэг. Цагдаагийн байгууллага энэ хоёр хуулийн одоо тийм ээ энэ байгаль орчны журмын эсрэг гэсэн энэ бүлэглүүдээр гарч байгаа гэмт хэрэг зөрчлийг тассан зогсоох, илрүүлэх, тассан зогсоох хэрэгтэй. Нэгдүгээр. Хоёрдугаар ганц гэмт хэргийг илрүүлэн, гэмт хэрэг зөрчлийг илрүүлэн тассан зогсоох гэдэг маань одоо болж байгаа процессыг тассан зогсоож байгаа асуудал. Ер нь энэ хэргийг шалгах хугацаад тэр хинхэн ямар гэмт хэргийн шалтгаан нөхцөл гээд байна шүү дээ. Одоо байгаль орчны журмын эсрэг одоо энэ гэмт хэрэг зөрчлийн гарсан шалтгаан нөхцөлийг ингээд шалгаад өгөөд үсгэхээр зэрэг олон улбаа байгаа. Одоо 1990 хэд он ичгэлэн байж л байдаг, 2004-5 он ичгэлэн байж л байдаг. Энэ үгдийг татаад үсээд нөгөө хөөнгөлцөх хугацааш гэдэг юм уу тийм ээ. Хэргийн оролцогч, хамтрагч, дэмжигч энэ үгдээ бүгдийг тогтоож байгаа л ямар зөвшлөөр ямар хот гिचнээ хамтрах хэлцэж байна гэдэг нь ингээд шалгаад явж л байна л да. Ер нь бол тий тэрнээс бол одоо бүгдийн засаг даргуудыг тэр болгон шалганаа, энэ болгоны ингэнэ гэдэг юм бол биш. Энэ гарч байгаа энтерг дээр нь гэмтрэгийн хэрэг дээр нь гарч байгаа зөрчлийн хэрэг дээр нь бид нар бүртгэлтийг ногдуулах хариуцлага нь ер нь ямар шиг байдаг вэ? Ногдуулах хариуцлага яг нэг эргүү хуулиар 5 жил орчим байж байгаа. Тий. За зөрчлийн хуулиар бол нэг 31-ээс дээш ямар хэмжээтэй байгаа тэр хэмжээнд дээр нь зөвшөөрөл дээр нь одоо тэгэхээр 7-1 дээр 101 ч гэдэг юм уу 31 ч гэдэг юм уу 7-10 дараа гэх юм зөвшөөрлөд нь байж байгаа. Ер нь бол энэ байгаль орчин гэдэг юм чинь нөхөн сэргээглээ гэдэг юм хуучин байсансаа сайхан сэргээгдэг ч юм биш. Одоогийн энэ бидний хэрэгжүүлээд явж байгаа мөрдөө явж байгаа хууль тогтоомжоор бол
Ерөнхийдөө бол тэр шийтгэл гэдэг юм бол баг талдаа юм билээ. Нэг талын. Нөгөө талын тэр би дахиад хэллээ шүү дээ. Энийг хэрэгж өчлөг шалгах тэр хугацаа, хүн хөлц хугацаа оролцогч нарыг татдаг энэ юмнууд бол бас хязгаартай, төвөгтэй. Энийг бол тэр болгон тэгээд татаад бүгдийг шалгаж авчнаа гэсэн энэ бол байхгүй. Одоо ашигт малтмлын газрын сүнсний газрыг одоо кадастрын хэлтсээс би асуумаар байна л да. Жишээл одоо ингээд нэгж талбай ингээд ноогдсон байгаа. Кадастрын зураг хийгээд мэдээж талбай тогтоогдсон байгаа тийм үү. Гэтэл зэрэг бод сайд хэллээ шүү дээ. Талбай гадна ингээд ухцсан тохиолдол байна. Тэрийг заавал одоо ингээд байцаагч очиж нүдээр үзэх хэрэгтэй. Эсвэл одоо орчин үеийн техник хэрэгс болсон сансраас хянаад тэр талбайгаа өнөхөр ухчааны үгүй юу гэдгийг ингээд байх боломжтой. Эсвэл заавал нислэг тэрийг хөлөөлж очоод ингээд газар дээр нь очих шаардлага байд юм уу? Яаж та бүхэн хямд юм бэ? Тэгээ энэ зөрчил гаргасан хүмүүсийг та бүхэн яадаг? Малтмал газрын эзний газар бол яг тусгай зөвшөөрөл эзэмшигч аж ахуй нэгжүүдийн одоо энэ үйл ажиллагаанд тусгай зөвшөөрөлтэй холбоотой асуудал дээр хяналт тавьж тусгай зөвшөөрөлтэй холбоотой харилцааг зохицуулна. Яг одоо сая ярьлаа тэр тухайн орон нутагт тусгай зөвшөөрөл юм уу эсвэл бичил уурхайн дүгнэлт гарсан газрын хажууд дураараа авчихсан асуудал бол ер нь бол тухайн орон нутгийн байгаль орчны байцаагчид орон нутгийн удирдлагууд одоо тэрэн дээр хяналт тавих хэрэгтэй. Мэргэжлийн хяналтын газар хяналт тавих хэрэгтэй. Тухайн одоо эвдэгдэж сүйдсэн газрууд дээр. Адраас одоо ашигт малтмал газрын эзний газраас нөгөө талбайгаа яг одоо координатор нь байна уу гээл чи шалгаал эсвэл одоо сансрын зураг мургаар хараад тийм асуудал байхгүй л те. Чиг үүргээрээ төрийн байгууллагууд бас өөр чиг үүрэгтэй тухайн одоо байгууллагууд хов хүмүүс одоо чиг үүргээ биелүүлэл ажиллах хэрэгтэй. Тэгэхээр сайда одоо бол мэдээж үгдээ ингээд за уул ус угтсан байна, ус эргүүлээ хийцэн байна, мод хуглаа хийцэн байна гэдэг ингээд тогтооход бол амархан. Гэтэл ингээд орхон голыг бохирдуулаад тэнд одоо юу гэдэг химийн хортой байдас урсаад мал амтан уугаа тэрнийх нь махыг хэрэглээ хүн өвдөж байгаа. Дамдаа нөлөөлж шít. Энэ хохирлыг юу нэг яах хэрэгтэй юм бэ гэж. Одоо ингээд хүмүүс энэ нийгмийн сүлжээнд биш манай хүрнэрийн одоо нүд аман сохорцсон байна. Тэнд сохор доглон тугал гарлаа. Манай хүн тэгж ингэж өвдлөө хавдлаа гэл ингээд зөндөө ол юм ярьж байгаа шít. Ийм учраас л одоо бид нар хөгжлийнхөө байгаа төвшнгөө ахиулж хариуцлагаа сайжруулсан. Дээрээс нь орчин үеийн шинжлэх ухааны ололтуудыг энэ мэргэжлийн байгууллагуудын хяналт тавьдаг чиг үүргийг хэрэгжүүлдэг байгууллагуудаа тийм томд хөрөмжөөр тоноглох ёстой. Өөр арга байхгүй. Одоо сүүлийн үед бид нар төр занхаагаад байна гэж хэлсээр байгаа төсвийн тансаар хагаад өнөөдөр бид нар хэллээ шүү дээ. 4 жив гадаанаа зогсооцсон хуул бус алт ухчаахад програм машинтай мэргэжлийн хяналт байгаль орчны яам цагдаа очих нөхцөл хэрвээ бид нар бод. Гэтэл яг хөө тийм шинжилгээ хийж чадахгүй нөхөн сэргээгдэх баялгаа бид арчилж чадахгүйгээс болж ийм илүү хохирд улам хүрээд. Одоо тийм учраас эхний ээлжинд ямар ч байсан бид нар сая одоо хуулинд байгаа зүйл заалтуудыг иж хүрэн хэрэгжүүлдэг болно. Байгаль орчны гэмт хэрэг эсрэг гэмт хэрэг үүсгэсэн гэж олон уул уурхайн компаниудыг лиценз эзэмшиж байгаа нөхдүүдийг байгаль орчны тухай хууль болон ашигт малтын тухай хуулиар хэрэгжүүлээг шүүхт өгнө. Тэгээд хохирлын тэднэрээр ямар нэг төлөвлөдөг болно. Тэр болтлоо төр тодорхой хэмжээний зардал гаргаад тэрийг нөхдөг болно. За эрүүл мэндийн хувьд одоо мэргэжлийн хяналтын газар дээр хөрс усны шинжилгээ хийгдэж байна. Хариу гараад ирэхээр тэр дараагаар асуудал нь шийдэгдэж байна. Одоо харьцангуй одоо хохирлыг тооцоход үнэлэхэд бидэнд бас одоо хүндрэлтэй байдаг байсан. Тэгээд засгийн газраас бас байгаль орчны одоо эсрэг гэмт хэргийг одоо үнэлэх шинжээчийг одоо цагдаагийн ерөнхий газар дээр одоо 3 оронтойг нэмж одоо ажилуулахаар ингээд шийд гараад ингээд явж байна. Гэх мэтлэн бидэнд байгаа хүндрэлийг аль болох нэг алхмын цаадахыг харж хэрэгжүүлэхийн төлөө Монгол Улсын засгийн газар ажиллаж байна. Одоо ингээд ажилдаа орцсон байна. Тийм учраас бид одоо ард түмний нийтлэг эрх ашигын төлөө одоо энэ бүх тавьж байгаа шаардлага биелүүлдэг аж ахуй нэгжүүдийг цааш дэмжиж явна. За дээр нь сая байгаль орчны аудитын холбоо бас байгалийн хамгаалдаг төрийн бүс байгууллагуудын дэм туслалцаагаар энэ үйл ажиллагаа улам эрчимжинэ гэдгийг л энэ салбарт үйл ажиллагаанд байгаа болон цааш үйл ажиллагаанд оролцох гэж байгаа одоо хүмүүс маань анхаарч одоо ажлынхаа үйлдэлд хийж байгаа юмдаа одоо хууль чангарсан юм байна. Бидний өмнө нь болдог байсан, болохоо байсан юм байна шүү гэдгээ бодож ажиллаа хийгээсэй л гэж хүсэх байна. Мэргэжлийн хяналтын саяны асуултан дээр тэр хүмүүсийн одоо тэр эрүүл мэнд эдийн засгаар хохирж штэ малчид бол уух ус малын бэлчээр энийг нийгмийн нөлөөлөл
бий болцсон байгаа юм л да тий. Эдийн засгаас гадна, байгаль орчноос гадна одоогийн зүгээр энэ хохирол бол нэг яг би экологийн хохирлыг бүрэн гүйцэд тодорхойлоод энэ мөнгийг тавьсан гэж би харахгүй л байна л да тийм ээ. Энд чинь өшөө дахиад энэ дээр чинь биологийн ямар төрөл зүйл устсан тий. Тэгээд ямар хэмжээний усны нөөц устсан, бохирдсан ингээ иж бүрэн тодорхойлвол энэ хохирлын хэмжээ бол маш их өснө. Байгаль орчны хохирлын байгаль орчны экологийн хохирлын үнэлгээ тийм ээ. Хоёрдугаар үнэлгээ нь одоо чиний хэлээд байгаа тэр нийгмийн нөлөөлөл байгаа байхгүй. Тэр хүмүүст ямар нөлөө үзүүлсэн, хүмүүсийн эрүүл мэндэд, амьдралд нь, эдийн засагт нь тэр чинь малаа малж байгаа улсуудын тэгэл малын тийм ээ нөгөө таваарлаг тижээллэг одоо юу гэдгийг тийм ээ мах сүү гэл ингээл гарц ногоо тарьдаг улсуудын ногооны гэл ингээд маш их олон асуудал өөрсдийнх нь эрүүл мэнд тэгэл харшил астам аллергигаар өвчилж гин одоо маш их нь уул уурхайн үйл ажиллагаа их олон жил явагдсан тэр заамар одоо энэ хажууд байгаа хайрга дайрганы 13 дугаар хорооны иргэд гэ тийм эд бол энэ нийгмийн нөлөөллөө төрөөс нэх ёстой өөрөө хохирлоо. Гэтэл өнөөдөр яаж нэхэр байгаль орчин аялал жуулчлалын яам нийгмийн эрүүл мэндийн яам хоёр хамтраад энэ нийгмийн нөлөөллийн үнэлгээг тооц харгачлалыг батлах хэрэгтэй өнөө хүртэл батлаагүй явж байгаа байхгүй. Энийг баталсан тохиолдолд одоо нутгийн хохирсан иргэд бол төрөөс хохирлоо нэхэмжлэх эрх нь нээгдэх юм байна. Тэгэхээр нутгийн иргэдийн энэ эрх одоо хүртэл ингээл яг энтэй хамт ингээд зөрчигдөд яваад байгаа нэг юм дутагдал бол бий. Цагдаагийн байгууллагууд бид нар бас яг энэ заамар дээр болоод хайрга дайрганы юун дээр бас мониторинг хийж үзсэн л дээ. Цагдаагийн байгууллага өөрөө энэ байгаль орчин журмын эсрэг гэмт хэрэгтэй хэр тэмцдэг те энийг хэр шийдвэрлэдэг хэр хариуцлага хүлээлгдэг юм бэ гэдэг дээр. Гэтэл статистик аваад үзэхэд бол яг энэ төрлийн гэмт хэргийн тоо бол маш их бага гарсан байсан. Тэгээ бид нар яагаад ийм бага гардаг? Энд чинь ийм их явагдаж байгаа энэ гэмт хэргийн тийм ээ тэр хэрэг бүртгэлт нь ягаад ийм тоо бага байдгийг, шийдвэрлэлт нь ягаад ийм бага байдгийг ингээд бид нар мониторинг хийгээд туршилтын аргаар нутгийн иргэдээр ингээд гомдол гаргаж үзсэн л дээ энэ хоёр газар. Гэтэл цагдаагийн байгууллага нутгийн иргэд яг энэ мэдээллийг өгөөд энд одоо ингээд тийм ээ зөвшөөрлгүйгээр алт ухаж जैन, улсыг ингэж бохирдуулж जैन, бэлчээр сүйтгэж जैन гээл иргэд мэдээлэл өгөхөд бүртгэж авдаг. Бүртгэж авдаггүй хэрэг бүртгэж авахгүй хэрэг үүсгэхгүй шалгахгүй болохоор нөгөө статистикээр болохоор энэ төрлийн гэмт хэргийн тоо бол маш бага гараад. Тэгээ дэлхийн нийтийн хувьд бас юм байдгал юм байна л да. Яг энэ байгаль орчин журмын эсрэг гэмт хэргийг зөрчил болгодог. Зөрчил болгож нуун дарагдуулаад хариуцлагаас мултардаг яг энэ үзэгдэл бол манад байна. Тийм учраас би тэгээ яг ингээ хэрэг нэг зарим хэрэгүүд нь үүссэн байгаа. Үүсээ явж ийснаа л тэр нь болохоор хүчинг болчихж байгаа байхгүй хэрэгсгүй болгочихж байгаа. Тийм учраас энэ байгаль орчны энэ тэгээ сүүлд нь сая ингээд зөрчлийн хууль, эрүүгийн хууль дээр өөрчлөлт оруулсан. Тэгээд энэний хариуцлагын хэмжээ нь бол маш бага болсон учраас шийтгэл болж чадахгүй. Одоо энэ жанр чи өчнөө их одоо тэр ижлүү уурхайчд гэж хэлээд байгаа чинь маш хэмжээний ашиг болж байгаа шүү. Тэдний хувьд бол ингээд 31-жээр торгуулах бол инээдэн байгаа хгүй. Тэд нар шийтгэл хариуцлага болж чадахгүй. Тийм учраас одоо энэ нөхцөл байдал дээрээс үндэслээд энэ эрүүгийн хууль, зөрчлийн хуулиа эргэж хараад байгаль орчны журмын эсрэг гэмт хэрэг зөрчилд оногдох тэр хариуцлага шийтгэлийг нэмэгдүүлэх юм шаардлага бол байгаа нь харагдаж байгаа байхгүй. Та энэ дээр ямар тайлбарлах вэ? За эрүүгийн хууль дээр бол тодорхой төрлийн тий одоо эрүүгийн хуулийн 24 заасан яг ийм тохиолдолд гэж байгаа шалгах хэрэглүүдээс бол яг энэ 18 19 онд бол одоо хэрэгсгүй болгоцсон хэрэг бол нэг байдгүй мэлээ. Ихэнх нь л одоо шатландаа явж байгаа. Ер нь байгаль орчны журмын эсрэг гэмт хэргийг шалгах процесс нь өөрөө их нэлээд төвөгтэй. Тэнд хэдэн мод байсан, тэнд хэдэн төрлийн ургамал байсан, тийм ээ? Ямар ус байсан гэдэг тэр одоо хохирлын үнэлгээ хийх гээд тусад нэг компани захиална. Тэр нэг үнэлгээ хийсэн болоод тэр өөхөн шүүхтэр ямар нотлох баримт болох вэ гэдэг процесс хэвдэл төвөгтэй. За зөрчлийн утгаар аваад үзэхээ зэрэг нөгөө шалгадаг газар маань мэрэгжлийн хяналт болчихж байгаа байхгүй юу? Өөрөөр хэл харьяалын бас болчихж байгаа. Тэгээ энэ нэмэрх юмнуудаас олон юм байна. Зөвхөн сая арангаан цэнхэр болсон энэ туслагдсан аж ахуй нэгжүүдийн талбай дээр очиж судалгаа хийгээд үзэхэд бол өөрөөр хэлбэл зөрчлийн тухай хуулийн тэр 7-гийн 1, 7-гийн 7, 7-гийн 10 жилийн ингээ үүсгэхээр зөрчлийн гэр үүсвэ зөндөө юм байлээ. Гол нь тий. Энийг л ингээл үүсгэдгээр нь үүсгээл одоо ингээл мэрэгжлийн хяналттай хамтраад явах гэж байна. За эрүүгийн хэрэгж үүсгэсэн одоо үүсгэж эхэлж байгаа юмнууд байж байгаа. Ер нь энэ хуулийн санкцууд өөрсдөө нэгдүгээрт бага учраас энэ зөрчил үлдэж байгаа, гэмтрэг зөрчил үлдэж байгаа этгээдүүдтэй бол нэг тийм гохирол гэдэг юм элдвийн зэмээр бага учраас ач холбогдол нь бага байгаа. Эргэж харах хэрэгтэй. Эргэж харах хэрэгтэй. Нөгөө талын бол тэр хугацаа байгаа.
хөнгөлцөх хугацаа гэж байна шүү дээ, тий. Тэрнийг юм чинь бас нэлээд хөвгтэй байна шүү дээ. Мэргэжлийн Энэ хоёр дээр бол анхаармаар юм байна. Ааха. Тэг яг ер нь бол мэргэжлийн хэлтийн байгууллагаас л одоо төрийн шалгалтын тухай хуулийн заасан үндслийн дагуу битгий шалгалт хийж байгаа. Дээрээс нь төлөвлөгөө тус шалгалт, гүйцэтгэлийн шалгалтуудыг хийж байгаа. Тухайлбал Сэлэнгэ аймагт энэ жил гэхэд бол 10 удаагийн шалгалт хийсэн байдаг. төлөвлөгөө шалгалт. Төлөвлөгөө тус шалгалт. Тийм ээ. Гэтэл бол төлөвлөгөө шалгалтныг удаа, гүйцэтгэлийн шалгалтныг удаа хийх ёстой шүү дээ. Гэтэл нийтдээ бид 10 удаагийн хэн шалгалт хийсэн бичдэг. За яг ер нь бол нийтдээ нэг 4 аж ахуйн одоо болж байгаа хэн шалгалтаас өмнө бол нийтдээ 4 аж ахуйн нэгжийн үйл ажиллагааг зогсооцсон. Тийм ээ. За 121 сая төгрөгийн торгуулийн арга хэмжээ авцсан. Ийм статистиктэй байгаа. Ер нь бид 2018 онд гэхэд л одоо цагдаагийн ерөнхий газартай бид цагдаагийн ерөнхий газар орон нутгийн цагдаагийн байгууллагатай хамтраад нийтдээ 37 иргэн нөхөрлөлд эрүүгийн өрг үүсгүүлсэн ийм статистик байдаг. 2019 онд нийтдээ 10 хэрэг шүүхэр шийдвэрлэгдсэн явж байгаа. Гэх мэт ийм ажлуудад хийгдэж явж байгаа юм. За хамгийн гол нь түрүүс ямгалан дарга хэллээ тийм ээ. Энэ төрлийн гэмт хэргийг шалгах процедур бол маш тийм төвөгтэй. Их цаг хугацаа шаарддаг. Дээрээс нь санкц нь бага. Тухайлбал одоо юу гэдэг юм бэ? Хууль бусаар ачлуулбал олборлсон этгээдэд бол 27 мянган нэгж өөрөөр нь 20 сая хүртэл төгрөгийн торгуулийн арга хэмжээ авдаг. Эсвэл 5 хүртэл жилийн 20 хялгал оногдуулдаг ийм л байдалтай байна. Зүгээр шүүхэр юу яасан шийтгдсэн байдлыг нь ял оногдуулсан байдлыг нь ингээд аваад үзэхдээ бол ерөнхийдөө бол хамгийн доотлоор нь 5 сая 400 мянган төгрөгийн торгох ял оногдуулсан ч юм уу тийм ээ. Эсвэл 1 жилийн ял Ер нь хөнгөддөд юм байна тийм үү? Ийм л байдалтай байгаа. Энэ байдлаас шалтгаалаад одоо энэ бол нөгөө нэг урьдчилан сэргийлэх тассан зогсоох арга хэмжээ болж чадахгүй байгаа байхгүй. Хамгийн сүүлд авсан мэдээхэд бол ер нь бол за өнөөдөр бол 1.3 сая орчимгаа газрыг бол тусгай хамгаалтанд авах. Тэгээ улсын хурл өргөн бүтэхээр болж байгаа юм байна. Засгийн газраас шинээр. Тий шинээр. Тэгэхээр хойштоо одоо яа юу гэдэг ингээд тусгай хамгаалтанд авлаа гэж үзэхэд тэнд ажиллах нөгөө байгаль хамгаалагч хүмүүсийн одоо юу гэдгийг хүрэлцээ нь хэр үт юм. Байгаль хамгаалагч гэхэд бол бас нэлээд хүрэлцээ хангамж энэ төр нь бол бас жоохон хэцүү байдаг. Тэгэхээр одоо юу гэдгийг тусгай хамгаалтанд авчдаг эргээд хардлага байдаг байхгүй одоо тусгай хамгааллагч нь богдуулаа хар гэдэг ч юм уу тийм ээ. Тэрэлжээ хар гэдэг ч юм байгалийн зогсолбор газар орхины хөндийг хар гэдэг ерөөсөө тэр онцгой комиссын хурал дээр загнаац. Тэгээ ийм болгочихгүй тулд одоо ер нь яах ёстой юм бэ гэж ирээдүгөө жоох ярил. Одоо кадастрын хэлцээс тав одоо юу гэдгийг энэ хариуцлага гуулуурхай эрхэлж байгаа хүмүүсийг хойш дээр нь яг ямар бодлого баримтлахын лиценз нь одоо тусгай зөвшөөрлийг эзэмшиж байгаа хүмүүстэй гээд хэдүүлээ яри. За өөрөө чи хэлж байгаа үнэн түрүүн ч би хэлсэн одоо төрийн захиргаан хяналтын чиг үүрэг гүйцэтгэх байгууллагуудын бүтц оронтойг одоо 14 оноос хойш эдийн засаг хүндрэлтэй байгаа учраас оронтоо нэмэхгүй тэтгэврт 2 хүн гарах юм бол нэгийг нэг хүн ажилд авах хэрэгтэй. Үгүй бол тэр оронтойг нь өөр хүн хавсран гүйцэтгэнэ гэдэг ийм хязгаарлалтын донд одоо энэ хяналтын чиг үүргүүд маань эдийн засгийн хүндрэлээс болж хэмнэж байгаа боловч яг бодит байдал дээр бид тэр бүтц оронтоо зардлыг хэмжснээс болж илүү их хохирол учруулж байгаа. Тэрийг бид ойлгох хэрэгтэй байгаа. За цаашдаа явах вэ гэж харьцангуй одоо мэдээлэл технологийн олдыг ашиглаад бас бид нар байгаль хамгаалагч нарын хувьд одоо надад бол 86 орчим оронтоо дутуу байгаа. Өмнө мөрдөгдөж байгаа журмаар сайн нэмж авснараа биш шүү дээ. Жишээлбэл. Тэгэхээр бид яг орчин үеийн техник технологиор автоматжуулах хэрэгтэй болж байна. Ямар ч гэсэн нэг байгаль хамгааллын одоо газрууд дээр нэгээс 2 дроныг ямар ч гэсэн одоо хангалаа. Одоо өмнө нисч очиж хурж чаддгүй, мориор явж чаддгүй, моцроглоор явж чаддгүй цаг ашиглаад ямар ч гэсэн дрон нисгээд бодис зураг аваад бичлэг хийгдэх юм боломж байна. За орчин үеийн одоо софтверийн програмуудыг нэвтрүүлж ийн гих мэтлэнгээр жоохон ахиж байна. Бас одоо гадна дотны манайх чиг сонин шүү дээ. Байгалийнхаа баялагийг ашиглах болохоор бид өстой майнинг боллоо гэждэг. Байгалаа хамгаалах болохоор гадаад улс орноос мөнгө гүйж гадаад улс орны төслөөр байгаль хамгаалагч нараад чадварчул байгаль хамгаалагчийн байр барьдаг юм л улс бодит. Тэгээ цааш түрүү хэлсэн бид энэ зохистой юмны харьцаанд очих хэрэгтэй болчиход байгаа юм зү. Тэгж чадах юм бол өөрчлөгдөн. Дээрээс нь нутгийн ард иргэдтэй одоо боловсруулах хэрэгтэй байна.
мэдээлэл өгөх хэрэгтэй байна. Ямар өвөрмөц нутаг энэ бүс нутаг, яагаад энд ийм одоо байгаль орчны эсэргүүцэл ажиллагаа явуулвал чи холбогдох хүмүүст нь мэдээлэх ёстой юм гэдэг гих мэтлэн бид нар одоо бие биенээ сургах хэрэгтэй, мэдээлэл зөв солилцох хэрэгтэй байхгүй. Одоо 2017 онд ашигт малтмөлөө хуулинд нэмэлт өөрчлөлт ороод 18 оны 1 сарын 1-ээс эхлээд шинэ хууль үйлчилж байгаа. Энэ хуулиар ашигт малтмөлын тусгай зөвшөөрлийг одоо зөвхөн сонгон шалгуулалтаар олгодог болсон. Урд нь одоо өргөдлөөр өөр бас хэлбэрүүдээр олгодог байсан. Энэ шинэ хууль үйлчлэгснээс хойш л одоо тусгай зөвшөөрлөө зөвхөн сонгон шалгуулалтаар одоогийн байдлаар нэг 80 тусгай зөвшөөрөл олгогдчиход байгаа. Сүүлийн шинэ хууль гарснаас 18 оны 1 сарын 1-ээс хойш бол 600 орчим тусгай зөвшөөрөл цуслагдсан буюу дуусварлсан. Төрийн бус байгууллагуудаас, аймаг орон нутгаас хүсэлтүүд ирдэг. Хөдөлгөөнүүдээс, иргэний хөдөлгөөнүүдээс энэ тусгай зөвшөөрлийг цуцлуулах, хүчингүй болгох тухай хүсэлтүүд ирдэг. Тухайн хүсэлт нь өөрөө хуульд нийцсэн байх ёстой. Байгаль орчны одоо энэ хуулийн дагуу бол орон нутгийн байгууллага, орон нутгийн засаг байгаль орчинд хордоо нөлөөлж байгаа хэсэг талаар дүгнэлтээ гаргаад байгаль орчны яам руу ирүүлээд байгаль орчны яам тэрэн дээр нь одоо Цэрэнбат сайдаар сайд ажлын хэсэг гаргацсан байгаа. Сүүлийн хэдэн тусгай зөвшөөрөл бол тэр ажлын хэсгийн шийдвэр дүгнэлтээр цуслагдж байгаа. Ер нь ашигт малтмөлын тусгай зөвшөөрлийг цуцлах нэг 11 шиг үндслэл байгаа. Яг тусгай зөвшөөрлүүдийг одоо цуцлах асуудлыг яг тэр хуулийн дагуу одоо цуцлж байгаа. Өөр бусдаар бол зарим нэг хүсэлтүүд, хөдөлгөөнүүд одоо түрүү ярьсан тэр орон нутгаас ирж байгаа хүсэлтүүд, хов хүмүүсээс ирж байгаа хүсэлтүүд бол бас хуульд нийцээгүй учраас одоо ингээд зарим манайхаас хуульд нийцүүлэх талаар зөвлөмж өгөөд хариуг нөгөөл одоо ингээд явж. Алт ихтэй газрын ер нь зовлон их байд юм шиг байна. Баяа одоо алт ихтэй хүнд одоо баяа хонгорт нэлээх алттай уулуурхай лиценз их байна. Өөр хангаа одоо өлтийн уурхай гэж байна, тийм ээ. За энэ цэнхэр гэн, заамар, сэлэнг гэл нэг хэд хэдэн аймагуд байна. Эднэр дээр ер нь хойшд яаж идэ? Одоо энэ заамар дээр бол их хил ам таталдаг шүү дээ. Дараа нь одоо энэ заамар руу орох уу? Заамар дээр одоо нэг айхтар нэртэй компани яваад байдаг. Тэр энтриг одоо яах юм бэ зэрэг? Эко алтан заамар компани байгаа энэ дээр. Би бас хэлчихье гэж бодож байна те. Байгаль орчны яам, аялал жуулчлалын яам бол дүгнэлт гаргасан шүү дээ те. Туулгын хамгаалтын бүсдэр үйл ажиллагаа явуулж байна. Хууль зөрчсөн гэд. Тэгээ харамсалтай нь бол энэ дээр ашигт малтмал газрын төсний газар энэ лицензийг туслаагүй. Сонсох ажиллагаа явуулах ёстой гэж сонсох ажиллагаа хийсэй. Тэгэхээр энэ дээр хуулийн үндэслэл нь болохоор хууль зөрчсөн компани дээр сонсох ажиллагаа бол хийгдэхгүй. Тийм ээ. Өөрөө энэ ашигт малтмалын газар чинь нийтийн захиргааны байгууллага учраас хууль ёсон захирагдах зарчим дээр үндэслээд нийтийн эрх ашигыг уртл болгоод энэ лицензийг шууд цуслах ёстой байсан. Харамсалтай нь цуслаагүй явснаас дараа нь дахиад ингээл 4 хүний амь өргөцсөн юм үйл явдал болсон шүү дээ. Энийг бол нэгэнтэл байгаль орчны асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага дүгнэлтээ гаргасан тохиолдолд хуулиар бол шууд цуслах тийм эрх нь цуслах ёстой байж итэл те. Жишээлбэл энэ лиценз дээр цуслаагүй бас нэг юм одоо кейс жишээ байгаа. Тэгэхээр нэгэнт хэрвээ яг хууль ёсныхаа дагуу лицензээ хууль зөрчсөний цуслаад ингээд цэгцлэх гэж байгаа бол энийг одоо бүрэн гүйцэд энэ төрийн захиргааны айл ал байгууллагууд нь эрх үүргийнхээ хэмжээнд энийг гүйцэтгэх ёстой гэдэг дээр би бол одоо байр сууриа илэрхийлж ашигт малтмалын газартаа ч гэсэн би зөндөө олон удаа энэ асуудлыг бол тавьж ярьж байсан. Хоёрт нь тусгай хамгаалалттай газар. Тусгай хамгаалалттай газар бол нэгэнтэндээ тийм ээ байгаль экологийн хувьд үн цэнтэй учраас хамгаалах ёстой. Энд ямар нэгэн үйл ажиллагаа бол олборлтын аж ахуйн үйл ажиллагаа явагдахгүй гэдэг л одоо хамгаалж байгаа арга механизм шүү дээ тий. Тэгэхээр нийгэмд тусгай хамгаалтанд давцсан газарт энэ ямар нэгэн байдлаар энэ аж ахуйн үйл ажиллагааг их төлхөө явуулах энэ лицензүүдийг олгохыг нэг жоохон хязгаарлах хэрэгтэй. Одоо манай хөвсгөлийн тусгай хамгаалалттай газар бол үнэхээр тэр даацаасаа хэтэрсэн төлөвлөлтгүй замраагүй газар болвол тий. Эцэстээ эн чинь хамгаалалттай газар нутаг биш одоо тэгээд Улаанбаатарчуудын туслан болоод хувирчлаа шүү дээ тий. Тэгээд тэр газрын хинд ийм газрыг даацаас нь хэтэрцэл хэн олгосон юм бэ гэхээр өнөөдөр мэдээлэл нууц гэдэг. Энэ бол хувийн нууц, байгууллагын нууц гэд яриас тийм
юу өгöd байгаа шүү Цэрэнбат сайд энэ дээр анхаарал тавиараа. Бид бол танд одоо энэ дээр гомдол гаргана. Тэгээ гомдол гаргаад хэрвээ энэ мэдээллийг нууцлах юм бол одоо бид бол шүүхэд хандхаас өөр аргагүй байдал төрж штэ тийм ээ. А энэ төрийн захиргааны байгууллагууд маань энэ мэд яг хуулийн дагуу хийх ажлуудаа яг хуульд байгаа тэр эрх үүргийнхээ хэмжээнд хийгээл явбал бид одоо ингээд шүүхт хандаал тэгээд эн чинь бас бидний иргэний нийгмийн байгууллагууд шүүхт хандах чинь одоо тэгээд нэг хэрэг чинь 2-3 жил цаашлаа 4 жилийн дараа шийдэгдэж штэ тийм ээ. Тэгэхээр энийг одоо ингээд өөрсдөө эрх үүргийн хүрээнд ингээд харж үзээд энэ нэг газар олголтын үйл явц маш их юм авилгын эрсдэлтэй энэ үйл явц дээр анхаарал тавиад тэгээ эцэстээ ингэж байгаа штэ энэ зөвшөөрлүүд ингээд хууль зөрчид олгодоод байна гэдгийн буруутай хүн болвол тэр зөвшөөрлийг олгож байгаа эрх мэдэлтэн л байгаа шүү дээ тийм ээ. Тэгээ эцэст нь өөрөөсөө хуулийнхаа лицензүүдийг олгох процессыг зөрчиж олгочоод дараа нь ингээд бүх үйл ажиллагаа явагдсан хойно аж ахуй нэгж байгуулах чинь өөрөө эрсдэлд орж ийн тийм ээ. Тэгэхээр хууль зөрчил олгодоогүй байсан бол тэр асуудлыг иргэний нийгмийн байгууллагын нутгийн иргэд гаргаж тавиад асуудал болгоод явахгүй. Тий энд бол одоо овоо олсоогүй бол шаазгаа юунд суух вэ гэхчээр эхнээс л одоо энэ төрийн захиргааны байгууллагууд лицензийг хизээ бороо орсон хойно цуу нөмөр гэдэгтэй адилхан бүх үр дагавар гарцсан хойно биш. Урьдчилаад энийг хуулийн дагуу болгодог тал дээр нь энэ мэрэгжилтнүүд энэ төрийн одоо тийм ээ албан тушаал хашиж байгаа хүмүүсийн хариуцлагатай байдлын, ёс зүйтэй байдлын, хууль сах байдал дээр нь анхаараасаа гэж хүсэж байна. Би ялангуяа тэр тусгай хамгаалалтын газар нутгийн удирдлагын газрыг бол хэлхийг хүсэж байна. Хоёрдугаарт ашигт мартамжийн энэ байгаль орчны яам энэ нөлөөллийн үнэлгээ хийж байгаа процесстэй их анхаарал тавиач. Нутгийн иргэдийн маш их гомдол бол яадгүй гэхээр үнэлгээнд иргэд оролцох ёстой процессыг зөрчдөг. Тийм ээ. Сүүлийн үед байгаль орчны яамаас юу гэсэн бичиг ирдэг вэхээр энэ компани нөлөөллийн үнэлгээгээ хийлгэсэн үхээр одоогоор манай архивт энэ нөлөөллийн үнэлгээ хийлгэсэн тухай мэдээлэл байхгүй байна гэдээ нэг бичиг өгчөж байгаа. Хийлгэсэн үү гэж асуухаар одоогоор байхгүй байна гэжсэн гинт гаргаад ирдэг байхгүй. Тэг гинт гаргасан ингээд тэр юуг нь бичгийг харангуутаа нутгийн иргэд бол юу эхэлдэг. Гэхдээ манай нөгөө журмын дагуу иргэдийн оролцооны журмын дагуу иргэдээс санал аваагүй, хуралдаагүй, хилцүүл хийгээгүй, сонс ажиллагаа хийгээгүй гэл одоо шүүхтэр бүх асуудал. Одоо нөлөөллийн үнэлгээнд дээр бол та хүндлэнгийн зөвлөгөө өгөх хэрэгтэй биз? Ер нь яг одоо бидний гол бичиг баримт. Одоо тухайн компани захиалагчийн одоо наривчсан үнэлгээ, байгаль орчны нөлөөлөх байдлын наривчсан үнэлгээ гэдэг маань өөрөө тухайн байгууллагын байгаль орчныг одоо өмнө хүлээж байгаа хариуцлага тодорхойлсон баримт бичиг байхгүй юу? Нэг ёсондоо гарын авлага гэсэн үг. Байгаль орчноо одоо бид нар яаж хамгаалах вэ, яах вэ гэдэг бүх юм хэр бодиттой хийгддэг вэ? За ер нь маш муу хэрэгждэг. Яаж үнэлгээний процесс яаж явдаг вэ гэхээр одоо Монгол улсад 200 шахам аж ахуй нэгж байгаа байгаль орчны үнэлгээ хийдэг мэргэжлийн байгууллага гэдэг. За дийлэнхийн зүгний карманы явж яадаг те. За нэг хүн хармаанда 2-3 компанитай ч хэмтээр ингэ явж яадаг. Тэгээд яадгүй гэхээр захиалагчаас нэг шаардлага тавьдаг, ганцхан шаардлага. Юу вэ гэхээр хурдан батлуул. Тэр дотор юу орж ийн үү, яаж ийн үү, хийж ийн үү, биднэрт ямар үүрэг хариуцлага үүрүүлсэн байна уу гэдэг талаар ямар ч ойлголт байхгүйгээр нэг үнэлгээ хэлгэж авдаг. Үнэлгээгээ хэлгэж аваад хавдарчдаг. Тэгээ мэргэжлийн хяналтын шалгалт байгаль орчны яамнаас шалгалт ирэхээр бид нар үнэлгээ хэлгэсэн гэдээ үзүүлээ сууж яадаг. Нөгөө бичиг баримтын бүрдэл бүрэн байна уу, бүрэн байна окей гээ явдаг. За ингээд нөгөө бид нар ороод одоо байгаль орчны аудит гэдэг юм гарч ирээд ороод яг үнэлгээг ингээд уншаад за танаа дээр ийм хэмжээ одоо ийм 50 хэдэн ширхэг зөвлөмжилсэн байна. Танах ийм сөрөг нөлөөлөл учруулах юм байна. Энийг ингэж ийм арга хэмжээ авал байгаль орчинд үзүүлэх сөрөг нөлөөлөл чинь ингэж буурах юм байна гэдэг ингээд заагаад өгцөн байж бүр тодорхой. Зарим нь бол бүр бичиг үсэгтэй одоо тэнэгэл хүн биш л бол хин ч гэсэн уншиж ойлгохоор тиймэрхүү зүйл завлан хэрэгжүүлэх өгсөн байдаг. Зөвлөмж. Бүх тийм байх уу гэж байгаа шүү дээ. Шууд. Тэгэхээр ерөөсөө тэр бол зүгээр нэг форматны цаас болгоод үйлдвэрлээл аваад хадгалаад байж байгаа. Тэгээ 5 жил нь болонгууд бушуухан гяс нөгөөх нь хийлгэж. Үйл ажиллагаа эрхлэхэд л одоо юу гэдэг хэрэг бол ерөөсөө үйл ажиллагаа эрхлэх юм учраас хийлгэж ийн гэсэн үг тийм учраас сая тэр ашигт болтолын нэмээд хэлчихэд ийм байгаа байхгүй. Одоо сая энэ эмэгтэй хэлж шээ. Одоо ингээд цагдаа хамгаалалт хандаад өргөдөл гаргаад хүсэлт гаргаад ингээд шийддэггүйгээл те. Энэ байгаль орчны үнэлгээ ингээд за нэг өргөдөл нисээд ирлээ тийм үү. Бүртгээ давлаа очиж үлгэлээ. Бүх хүчээр байна. Бүх юм байна. Хуулийн дагуу. Тийм үү. Тэгэхээр тэр чи яах юм? Бүхэл юм байж байна. Гэхдээ ачир дээр тэн дээр зөндөө зөрчил зөндөө асуудал тэр чигээр овоорчсон. Ингээд цаг аваад байдаг шүү дээ. Энэ дээр бол тэгэхээр цаасны хувьд энэ цаасаар нүүр дахалдаг. Ачир дээр ингэ синхрийн гол шиг болгодог. Энэ юм дээр одоо ахиц гаргаад тийм ээ.
одоо яа энэ дэр хуулдахтай болно, хуулдахтай хэмжээний жаахан шинжилээд энэ зөвшөөрлөлт янз бүрийн өгдөг юмнууд нь дахиад шинэ стандарт гэдэг юм уу, шинэ загвардаа гаргаад ер нь бол энэ хараад байхад туршлагаар одоо бас энэ аль пааж хугацаанд харж байхад тэр лиценз дээртэй тэр цаасыг олгож явахад компани болгон дээр өөрөлдөл уурхай болгон дээр арай өөрөөр зөвшөөрөл өгмөр юм харагдаад байгаа шүү. Зүгээр нэг нийтлэгтэн за тэр цэнхэр алт гэл ингэж цааш өгдөг. Тэр дотор чинь байгаль нь ямар байна, байгалийн тогтцсон юу байна, янз янз байна шүү дээ. Тэгээд энэ удаа харсан нутгийн иргэдэн бухимдаад нөгөөх нь баахан өргөдөл гомдол болоод ингээд эцсийн дүндэл одоо энэ төрийн байгууллага хийсэнгүү тийм үү. Нөхөрөл хөдөлсөнгүү, засгийн газар хөдөлсөнгүү ийм бухимдал яваад байгаа байхгүй. Гэтэ стандарт байдаг үстэй. Гэхдээ энэ дээр бол харин ахиж одоо энийгээ эргэж харах юм байна гэдэг учраас сая хэлсэн ашигт олдтын тухай хуулийн 56-гийн 1-5 бидний энэ 5 сарын 2-нд оруулсан өөрчлөлт бол байгаль орчны менежментийн төлөвлөгөөнд заасан үүргээ биелүүлээгүй бол гэж орж ирж байгаа. Өмнө нь нөгөө яг тусгайлан тухай цуслан үндэслэл болж чадахгүй байсан учраас олон одоо аж ахуйн нэгжүүд тэр хуулийг хийдлийг ашиглаж лицензээ буцаан сэргээгээд эндээс ард иргэд төр хоёулаа нэг буруут юм шиг бие биенээ үзий ядсан нэг бол ард иргэд дотроо компани тал тэднийхэн байдаг тэднийхэн л дэмжээ гарын үсгийг зурчлаа гэдэг ийм л юм хийдлийг зогсоож тусгайлан одоо тэр байгаль орчны менежментийн төлөвлөгөөнд заасан үүргээ биелүүлээгүй бол гэж үндэслэл гаргаж байгаа учраас одоо энэ зүйл заалт маань чангараад явж байгаа нэг том алхам нь энэ л гэж одоо харж байна. Одоо ингээ үзэгчид бол коммент манай нэвтрүүлгийг үзээд хэлж байна л да. Энэ батка гэдэг хүн бол 2 туудаага бичиж байна. Гол нь дунд чатны албан тушаалтнуудыг авилга аваад байна. Жишээл одоо нэг зөрчил гаргаад ирдэг. А тэрийг одоо юу гэдэг дарах гэдэг инхээр мөнгө өгөөд аргалждаг юм асуудал уурхай тэр чих байж тэл гэж яриад байгаа. Яг үүндээ хэлэхэд энэ авилга гэдэг юм чинь тухайлбал нэг компани одоо нэг алт тухтай компани нутгийн нэг юм байшин засч өгөөл тийм үү. Сургуулийн хичээлийн хэрэглэлч гэдэг юм уу, малчинд нэг өвсч гэдэг юм уу. Нэг орон нутгийн сан төлөвлөлт хөрөнгө бэлэн хангамж руу ард түмний чихэд байна шүү дээ. Явуулаад байна. Чи бидний ирээдүйс одоо хүүхдүүд хүртэл за одоо алтны уурхай нахах надад хичээлийн зүг аваад өчнө гэдэг л ийм ойлголтыг багаас нь суулгаад байвал энэ улс явахгүй. Энэ хүүхдүүд бидний ирээдүйс нь цааш энэ ялаар энэ юмыг хүртэл болиулах хэрэгтэй байхгүй. Үнэхээр орж байгаа бол тэр татвараа төл тэгээд тэр татварыг буцаагаад тэр ард түмэнд хандуулах юм юм яваад байгаа. Хэмжээ явж явах үед тэр яг л тийм болж байгаа. Нэг компанийн за наа ч юм бол 3 тэрбум төгрөгийн овоолцсон шороо байна. Та нар хамаагүй наатахаа тэгшлээд булаад ажиллагаагаа хий гэж байгаа. Би их татвар төлдөг гэж байгаа тэр компани. Гэтэл яг төлсөн дүнгийн ингээд аваад үзэхээр юу 3 тэрбум төгрөгийг өнгөрсөн 10 гаруй жилийн хугацаанд төлсөн мөнгө нь 1.3 тэрбум төгрөг гэсэн юм одоо уул уурхай ханаас авсан мэдээлэлээр өгсөн мөнгө. Тэгээд ингээд татвар нь юм байгаа байхгүй. Асуудал шийдэх болохоор би их том компани нийгмийн хариуцлагатай гिचдэг. Асуудлыг яг ингээд хөөгөөд үзэхэд ийм л болчиход байгаа. Дээр нь одоо цаашдаа сая хэллээ заамуур байна. Бусад бүх юм дээр бид нэгдсэн зэгцтэй бодлого гаргаж авахын тулд одоо энэ сая нэгдсэн ажлын хэсэг маань ажиллаж дүгнэлтэнд үр дүнд хүрнэ гэдгийг л ойлгох хэрэгтэй бид бүгдээрээ. Өмнө олон алдаа байсан, олон хүмүүс бие биендээ чигэж холдуулдаг байсан бол одоо нэгдсэн том ажлын хэсэг гарч аль байгууллага дээр ямар хуулиар нөгөө байгууллагын тавьсан шаардлага нь өөрчлөгдөд байгаа. Энэ бүх юмаа ингээд баг багаар ингээд засаад явж байгаа учраас бол энэ одоо энэ жишг хариуцлагатай бол уурхайг дэмжих энэ жишг бол цаашдаа бол бүх аж ахуйн нэгжид хамааралтай болно. Тэр хяналт шалгалтын үед бас хэлмээр байгаа. Хяналт шалгалтыг чанартай хэмээр байгаа. Яг сая цагдаагийн дарга хэлж байна шүү дээ тийм ээ. Үнэхээр яг бид нар хяналт шалгалт хийсэн бичиг баримтаа дараа нь танилцдаг л да мэргэжлийн хяналтын ч тэр байгаль орчны яам. Ерөөсөө уурхай дээр байгаа бичиг баримт нь байна уу гэж шалгаад байна. Тэгэл тэр дүгнэлт нь гарахаар бүх бичиг баримтууд бүрэн байна гэлтэй. Тэгэхээр тэн дээр тийм бүрэн байна. Тэгэхээр чи тэн дээр нөгөө нөхөн сэргээлт хийсэн үү, байгаль орчныг хамгаалах менежментийн төлөвлөгөөний дагуу тийм ээ байгаль орчныг хамгаалсан уу? Тэр бүх юмнууд чинь хяналт шалгалтын гадна үлдээд байгаа байхгүй. Тийм учраас тийм ээ. Гэхдээ би ер нь их шүү дээ. Тийм байдлаар ер нь тийм байдаг. Нэг тийм тэрийг бол хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Тэгээд яаж дараа нь хяналт шалгалтын мөрөөр ямар арга хэмжээ авах гэхээр таг тийм. Одоо ингээл би бас энэ дээр энийг бүрэн гүйцэд хийгээсэй л гэж хүсэж байна. Нийслэлийн засаг дарга бол энэ хайрга дарганы 96 лицензийг цуцалсан шүү дээ. Тэгэл тэр нь цуцаллаа гэж бөөн л ингээд шууган болоод одоо тэгэл нэлээд олон нийтээс очкоо оноо аваад явсан. Яг цуслах гал нөгөө шийдвэр гүйцэтгэлээс хийгдээгүй. Тэгээ яасан нөгөөдөө шүүгдсэн. Тэгсэн дараа нь юу болсон гэсэн үйл ажиллагаа явуулаад яагаад та нар явуулаад байгаа юм бэ гэсэн. Бид нар одоо ингээд те нийслэлтэй эвлэрлийн гэрээ байгуулсан. Хуульд ямар ч заагаагүй ийм нэг юм нөхцөл гаргаж ирэл одоо тэр бүх
хайрга даргааны компаниуд чинь туул голын хамгаалтын бүсэд хайрга дарга олборлсон хэврэл байгаа тийм. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байна гэхээр энэ хяналт шалгалтыг чанартай яг хуулийн дагуу юуг нь хяналт шалгах вэ гэсэн тэр удирдамжаа илүү нарийн тодорхой гаргаад шалгаасаа гэж хүсэж байна. Энэ хяналт шалгалтын бүрэлдэхүүнд иргэний нийгмийн байгууллага энэ аудитын мэрэгсэн байгууллагуудыг хөндлөнгийн байгууллагуудыг оролцуулахыг хүсэж байна. Тийм учраас бид нар тэр одоо иргэх төвшин дараагаар ахлуулсан хяналт шалгалтын ажлын хэсэгт хүсэлтээ явуулсан. Иргэний нийгмийн байгууллага энэ мэрэгжлийн холбоотыг ингээ оруулаад тийм ээ. Ингээд хийвэл энэ хяналт шалгалтын илүү их чанартай үр өгөөжтэй болоод дараа нь энэний мөрөөр арга хэмжээ авмаар байгаа. Нэг сүрхий хяналт шалгалт хийчээд хяналт шалгалтынхаа дүн дүгнэлтийг нуучдаг. Одоо тэр манай өсгөлийн тэр газрын олголтын асуудал дээр өнгөрсөн 100 хяналт шалгалт хийсэн би тэрний дүн дүгнэлтийг авъя гэхээр байгууллагын нууцад өгөхгүй шүү дээ. Тэгэхээр дараа нь бид нар үнэхээр тэр үнэн зөв хяналт шалгалтаа хийцэн бол иргэний нэгэн байгууллага иргэж гисэн тэрний мөрөөр энийг шаардаад хэрэгжүүлээч арга хэмжээг аваач гэж шахаж шаардаж ямар байгаа байхгүй. Тэгвэл энэ хяналт шалгалт чинь өргөөжтэй болоод хуулийн хэрэгжилт чинь сайжраад төрийн үйл ажиллагаа чинь илүү их тийм ээ хариуцлагатай тэгээд зүгшрээд явах ёстой л гэж бодоод байна шүү дээ. Одоо сая тэр шинээр орсон хуулийн дээр орсон өөрчлөлт гэдэг байна. Байгаль орчны менежментийн төлөвлөгөөний зүйл заалтыг биелүүлэх бол гэдэг. Хэрвээ яг энэ зүйл заалтаар одоо ингээд уул уурхайн компаниуд руу шалгалт ороод явах юм бол бүх уул уурхайн компаниуд үйлээс зогсоно. Яг тэгвэл үнэлгээ нь өөрөө тийм байдаг байхгүй юу? Үнэлгээгээ уншаачгүй хараачгүй хүмүүс байж байдаг. Ороод юм хууч гаргаж ирээд ийм юм байна гэдээ илгээ тавиад өгөнгөө бүх тийм байж та гэдэг ингээд явдаг байхгүй юу? Мэддэгчгүй дотор нь юу орсон баг юм. Тэгэхээр одоо нөгөө яг энэ хуучин бол байдгүй байсан байхгүй юу? Байгаль орчныг хамгаалах тухай хувьд ганцхан заалт байсан. Байгаль орчныг одоо менежментийн төлөвлөгөөгөөр байгаль орчны үнэлгээгээр өгөгдсөн заавар зөвлөмж шаардлагыг биелүүлэх үүрэгтэй гэж заасан байдаг. За тэгвэл хэрвээ тэр үүргээ биелүүлэг бол яах вэ гэдэг санкцсан байхгүй. Зөрчлийн хуулийн дээр ч байхгүй, эрүүгийн хуулийн дээр ч байхгүй. Ингээд явгууд нөгөө зөвхөн тэр заалт өөрөө тунхаглахын чанартай заалт болчих. Тэгээ бид нэр одоо ингээд аудит хийгээд явах ч бас айгүй хүчгүй байсан байхгүй. Тэгээ одоо сая энэ шинэ өөрчлөлт гараад ирэнгүүт одоо энэ чинь өөрөө биднэрт бас айгүй хүчний юм байна. За хэрвээ та нар өөрсдөө одоо энэ чинь нөгөө аж ахуйн нэгжүүд өөрсдөө бас хариуцлагатай болоод ирэх байхгүй. Эргээ за бид нар үнэлгээ хийлэхдээ анхаарах ёстой юм байна шүү. Тэ? Ядаж нэг мэрэгжлийн хүн суулгах ёстой байхгүй. Одоо аж ахуйн нэгжүүдийн дийлэнх нь ерөнхийдөө дийлэнх 99% нь үнэлгээ хийлгэж явах явцдаа нэг ч мэрэгжлийн хүн байхгүй. Зөвхөн хин хүлээж авдаг гэхээр тухайн нөгөө төлбөр шилжүүлэх гарын үсэг зурх ирэх бүхий хүн. Эсвэл үнэлгээнд дээр гарын үсэг зурдаг ирэх бүхий хүн хүлээж авдаг. Дотор нь тэр хүн тэр дотор нь нөгөө мэрэгжлийн баахан салбарын эрдэмтдийн хийсэн юмнууд байж байгаа шүү дээ. Мэдээллүүд усны, хөрсний, агаарын амтны гэтэл тэдний өгсөн тэр мэдээллийг тэр хүн уншиж ойлгож чадахгүй. Тэр хүн өөрөө байгаль орчны мэрэгчлэлтэн биш л бол. Тэгэхээр ингээд одоо бидний хувьд бол айгүй ашигтай заалт гараад ирж байгаа. За хэрвээ та нар энэ зүйл заалтаа биелүүлэхгүй байх юм бол лиценз чинь цуцлах эрсдэл үүсэж шүү гэх. Бүх нийтлэг ард иргэдэд хэрэгтэй заалт орсон. За тэгээ бид өнөөдөр нэвтрүүлэг уучлаарай. Тэгээ ингээд нэвтрүүлгийн цаг дуусаад хойшид бид нар бас энэ асуудлаар зөндөө ярилцах байх гэж үзэн. Засгийн газраас бас шийдвэрүүд дахиад танилцуулагдах бах. Тэгэхээр тэр дагуу бол бас нэлээд ярих бах. Дараа нь аялал жуулчлал байгаль орчин гэсэн сэдвээр ярих гэж бодож байна юу гэхээр ахаал улсын байгаль орчинтой холбоотой аялал жуулчлал холбоотой асуудал зөндөө олон байдаг. Тэгэхээр үг нэг үл энэ хариуцсан тохиолдлыг сайжруулах хэрэгтэй байна. Салбар хоорондын уялдаа холбоо бас нэлээд байгаа юм байна. Тэгээ ямар ч байсан засгийн газраас энэ гаргасан шийдвэрт бол ард нийт олон нийт бол иргэдүн тавьж байгаа энэ үл өсөн хүлээж байсан гэдгийг хэлээ. Тэгээд хүрэлцээрсэн та бүхэнд баярлалаа. Үзэгч та бүхэнд баярлалаа.